нүдний анимашн буюу хөдөлгөөний за хэрхэн хийдэг талаар үзье. Тэгэхээр за нүдний бол ажлын талбар дээр мэдээж байгуулагдсан байгаа. За энэ дээрээ Alt K за Alt K асаагаад за би control point-ийг идэвчүүлээ. За дээд хэсгийгээ бүхэлд нь доошлуулна. За энийгээ доошлуулна. Тэгэхээр 0-оос 10 дээр тошлоо. За нөгөө тийм бас мөн адилхан. Нолос 10 дээр тошлох юм аа. За ингэхдээ ямар хөдөлгөөн хийх вэ гэдэг нь. За эндээ дээд зөвхөнийхийг нь би доошлуулаад. За энэ дээр анж буй мэт болгоно, анж. За нөгөө тийм мөн адил доошлуулах юм аа. Зиян дээр за харин хор дээр буцаж дэвшлэнэ. За буцаж дэвшлэхдээ яах вэ гэхээр control point дэвшин хөтлөнгөөсөө нүдний амтсан байгаа маань дэвшээ харах болно. За тэгээд нөгөөх нь за мөн адил control point зяанд дэвшлээ. Энд дэвшлээ. За тэгээд нүдний зөвхөн мөн адил дэвшэх болно. За тэгэхээр энэ дээр бид нэр за 20 дээр тавиад энэ хооронд нэгдэх явцдаа нүд маань аяган дотроо хагас хазаалт тавьж болох юм аа. Эсрэг талтай. За автокей онтрагаад
За энэ хоёр хөдөлгөөний алт W харья. Тэгээ хэрхэн хөдлөж байгааг юм. За нүд маань. Стрэн авчаад доошлоод дэгшлээд хажид шахна. За энэ мэдрэлэн хүүхдийн киноны ерөнхий айган дотор хөдөлдөг нүдний анимашн гэвэл хийх боломжтой юм аа.